улсын хорин гэс хорин таван төгжөл үндсэн чиглэлийн хөрөнгө оруулалтын хавсралт жагсаалт. Гэхдээ сүүлийн 30 жил бид нөгөө чухал асуудал байна. Сүүлийн 30 жил бидний 5 жилийн төлгөө ярьж байгаагүй. Биш юм уу? Үндсэн чиглэл. Гэхдээ үндсэн чиглэл дараагийн асуудал. Бишээ биш үндсэн чиглэл биш хавс тогтоолын хавсралт өөрчлөлт оруулах тухай. Тогтоолын хавсралт өөрчлөлт оруулалтаа яаж нэхэр өнөөдөр санхүүжилтийн хөвсөн шийдэгдсэн төсөл арга хэмжээгээ 49.7 их найд 150 төсөл арга хэмжээг шинжлээд 45.4 их найд 136 арга хэмжээ болгож өөрчилж байгаа. А санхүүжилтийн хөвсөв шийдвэр шаардлага төсөл арга хэмжээгээд 18.6 их найдыг 88 төсөл арга хэмжээг 31.5 их найд 135 төсөл арга хэмжээ болгож нэмэгдүүлж байгаа. Ийм том өөрчлөлт орж ирээд байгаа маа. Ийм том ганцхан дахны замын асуудал биш ээ. Энийг гүшүүд ойлгооч ээ. А тэгээд энэ 5 жилийн хөрөнгө оруулалтын төлөвлөгөө бид нар сүүлийн 30 жил баталж байгаагүй. Сүүлийн 30 жил. 2020 онд анхудаа бид нар Монгол улсыг хөгжүүлэлт 5 жил үндсэн чиглэлтэй болсон. 2019 онд үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулсан. Хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна. Монгол улсын урт дунд хугацааны хөгжлийн бодлого тулгуурлаж богино хугацааны бодлого хийдэг болно гэдэг үндсэн хуультай болсон. Үүний дагуу хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуультай болсон. Үүний дагуу алсын хараа 2050 урт хугацааны 30 жилийн бодлогын бичгээрүүдэд бид 2020 онд баталсан. За мөн одоо 2020 оны намар бид нар Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл үүнийг хэрэгжүүлэх хөрөнгө оруулалтын төлөвлөгөө бид нар баталсан юм. Сүүлийн 30 жил яасан гэхээр ялсан нам болгон сонгуулийн мөрийн хөтөлбөрөөр биелүүлнэ гэд нэг тийш давхигдаг. А нөгөө нам нь ялхаараа нөгөө тийш давхигдаг. А нэг нь юм хийж яхад нөгөөт нь нураадаг. Ийм л явж ирсэн. А ийм болохоор төрийн бодлого тогтвортой байх ёстой, төрийн бодлого тодорхой хэрэгжих ёстой гэдгээр үднэс үндсэн хууль нэмэлт өөрчлөлт орсон. Ингээд үүний дагуу 5 жилийн төлгөө баталсан. Харин 5 жилийн төлгөө одоо нэмэлт өөрчлөлт оруулах гэж засгийн газар оруулж ирж байгаа юм байна. Оруулж ирж байгаа юм байна. Анхудаа ингээд өөрчлөлт орохдоо орчих байгаа учраас бид нар бас энэ анхудаа хэрэгжиж байгаа 5 жилийн төлгөө ярьдаггүй 30 жил болцсон. Энийг бид нар яриад сурчмаар байгаа. Ярьдаг тийм соёлтой болчмаар байгаа. Болчмаар байгаа. Анхудаа ярьж байгаа болохоор өнөөдөр бас нэг ачлуул өгөхгүй байх шиг гүшүүд. Тийм болохоор ачлуул өгөөч. Яг харахгүй одоо 20 онд байсан Монгол улсын нийгмийн эдийн засгийн нөхцөл байдал өөр байсан. Тэр үед бид нар төлөвлөж ирсэн бол сая илээч 49.7 их найдын арга хэмжээ хэрэгжүүлнэ гэж санхүүжилт шийдсэн байсан. Одоо 45.4 болж буурч байна. А нөгөө талдаа бидний санхүүжилт их үүсвэр шаардлагатай 18.6 их найд хэрэгтэй гэж ярьж байсан байна. 20 онд. Одоо тэгвэл бид нар 31.5 их найд болж байна. Энэ одоо ёотой холбоотой нөгөө шин сэргэлтийн бодлого хэрэгжүүлэхтэй холбоотой. Тэгэхээр 6 бодлого байгаа шүү дээ. Үүнийг хэрэгжүүлэхтэй холбоотой байх гэж бодож байна. А гэтэл 20 оны нийгмийн эдийн засгийн нөхцөл байдал бид нар ямархуу байсан бэ? Валютын ханш хэд байлаа? Төсвийн орлого ямар байлаа? Төсвийн зардал юу байлаа? Өрийн тааз ямар байсан бэлээ? Одоо өрийн тааз буурсан. Төсвийн орлого багасч байна, ханш өсөж байна. Экспортын орлого муу байна. Эдийн засаг хүндрэлтэй байна. Тийм болохоор үүнтэйгээ уялдуулж бас тодорхой өөрчлөлт хийх ёстой. Хэдийгээр бодлого маань ингээд уршаа явж явах ч гэсэн тодорхой бас богино хугацаанд бид зохицуултад хийж явах ёстой. Энэ үүднээс орж ирж байгаа юм шиг. А ингэж орж ихтэй хамгийн гол нь яагаад зарим төсөл арга хэмжээ нэмэгдчихв? Яагаад зарим төсөл арга хэмжээ хасагдчихв? Энийг нэг хариулт өгөөч. За хоёрдугаарт нь би бас тойрогтой холбоотой асуудал чи баруун бүс нутагта. Улаангом ховдын чиглэлийн одоо ус ховдын чиглэлийн баруун босоод ингэж олон улсын зам баригдах ёстой. Энийг ихэвсэр шийдэгдэх байгаа. Энийг одоо хэрхэн яаж шийдэх вэ? Олон улсын эсх буудлын асуудал байгаа. Энийг ихэвсэр бас байхгүй байгаа. За Яндун сайдас газрын тос боловсруулах үйлдвэр баруун Овс ховд одоо Баян Илгээ аймаг 3 аймгийн дунд бид нар газрын тос боловсруулах үйлдвэр байгуулах их ус шийдэ гэж хэлж байгаа. Энэ одоо юу болж байгаа бол. За дээрэс нь бас Батцах сайдас тэр ховдын одоо яр байтг богдын байтг чиглэлд хятадууд одоо хөрөнгө оруулъя, зам барья гэж байгаа. Энийг одоо энэ тос оруулах бололцоо тоо. Энд дээр та бас аймгийн засаргаас ирсэн бичгт хариулт өгсөн байнлээ. Иймэрхүү одоо хөрөнгийн асуудлыг хэрхэн шийдвэрлэх бололцоо энэ тос оруулах бололцоо тоо боломжгүй. За жавхлан сайд. Тавьям цэцгшүүнтэй санал нийлж байна. Энэ хөтөлбөрт бас их хурл дээр ач холбогдлох ёстой. Засгийн газар энэ 2021 оны хүндхэн жилүүдийн дараа төсөл хөтөлбөрүүд дээр нэмж хасах зүйлүүд гарлаа. Хэрэгжилтэн дээр нь саад гарлаа. За зарим нэг олон талд төвчлийн түншүүдээс мань одоо ийм төслүүдийг түлхүү хэрэгжүүлээ ингэж туслая гэд саналуд орж ирж байгаа юм. Ингэж нэмж асагдаад орж ирж байгаа өөрчлөлт юм л да. За сайн тэр яг тодорхой асуусан төслүүд төр сайд нар мань хариулчаараа тэр томоохон нэг консенсусуудыг л асуучлаа. Тэр консенсусууд төр тодорхой хариулт өгөр. За сайн тэр бямцагт гүшүүний хэлсэн тоонууд бол зөв тоонууд хэллээ. За ерөнхийдөө хөтөлбөр дотор 3 үндсэн хавсралт байгаа. За санхүүжилтийн хөвсөрн бүх юм тодорхой болцсон, тэзүүн нэгдсэн, бэлтгэл ажил нь хангагдсан.
За энэс одоо 150 төсөл буюу нийт цангуучид дүнд 49.7 нэхнээд байснаас за 5 төсөл хасагдаад 5 төсөл нэмэгдэж орж ирж байгаа юм. За цангуучид дүн нь бол 49-с 45 болж буурж байгаа. За гэхмэд ийм өөрчлөлтүүд орж ирж байгааг ингэж танилцуулж байгаа юм. За нэг бүрчлэн төслүүд дээр бол одоо манай мэрэгжлтнүүд нэмж тайлбарлаж болно. За сая яг тодорхой нэрийн зааж асуусан төслүүд дээр сайд нараас нэмэлт арилж байгаа. За халтар сайд 95. За бямц зөвхөн шүүний асуулт нэрвэлээ. Хоёр асуулт асуулаа. Нэгдүгээрт нь Улаан гом ховдын чиглэлийн авт зам туучлалтаа, хоёрдугаарт нь Ховда аймгийн төвийн нисэх онгоцны буудлын өргөтлийн асуудал. За Улаан гом ховдыг Азийн хөгжлийн банктай ярилцж байна. Маргааш манай төрийн нарийн бичгийн дарга Азийн хөгжлийн банкнаас ирсэн төлөөлөлтэй хамт Ус ховд Баян Улгийн их саймгуудаар явж газар дээр нэг төслүүдийг үзэх гэж байна. За ингээд одоо болноог бол цаашдаа энэ үргэлжлээд явна. Азийн хөгжлийн банктай хэлэлцэх гэж байна. За Ховд аймгийн төвийн нисэх онгоцны буудлын хувьд бид нар цаашдаа энийг хувийн төр хувийн хвшлийн түншлийн хүрээнд явуулъя гэдэг дээр засгийн газар дээр ярьж байна. Өөрөөр хэлбэл Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа хувийн хвшлийн одоо агарын тээвэрлэгч компаниудын дунд санал тавиад тодорхой хугацаанд хөрөнгө оруулаад бариад ашиглаад төр буцаага шилжүүлэх энэ чиглэлээр явъя гэдэг дээр ихний одоо ажлууд хийгдэж байна. Ойрмгхан саналуудыг аваад засгийн газар дээр хилцүүлнэ. За байтгийн бомбын тухайд одоо тарилсан юм. Айлын талтаа бол нэгэд ажлуулыг гэдгээ бол тохирсон байгаа. За Монголын талд бүтээн байгуулалт нь хийгдэг байгаа. Дэд үтцэн зам тийм болохоор тэрийг шийдчих юм бол айл бол нээя гэдгээ зарчмын хувьд тохирсон байгаа. Тэгэхээр дотооддоо өрөнг оруулалт хаанаас яаж хийх юм хизээ тэрийг яхаан тодорхой болгочих юм бол бид нэр үргэлжлүүлээд ярьж хэлэхэд бэлэн байгаа. За сандгийн баймт гүшүүн тодруулчихсан. За баярлалаа. Тэр байтгийн бомбын тухайд нэг хөрөнгө оруулах гэсэн усууд байгаа юм байна лээ. Зам төрийн сайдас хандах бах, манай ховд аймгаас дараагаас хандах бах, тэнд дээр таах мас холбогдоод ажиллачаараа гэдгийг хэлье. Энэ сая хэллээ. Ямар төслүүд нэмэгдээд төсөл хөтөлбөрүүд, ямар төсөл хөтөлбөрүүд хасагдчих ваа? А ямар үндслээр нэмбэ? Ямар үндслээр хасваа? А энийг өөрчлөлт орж байгаа зүгээр өөрчлөлт оруулж ирэхгүй яагаад бүгдийн жирийтлэн жагсаагаад ороод ирвэ? Чи өөрчлөлт байгаа хэдийгэл ярих ёстой шүү дээ бид нэр. А тэгтэл ч одоо нэх одоо олон хуудас одоо жирийсэн олон жагсаалт ороод ирсэн байдаг. Энийг зөвхөн өөрчлөгч байгаа хэд дээр үндслүүдийн бишэд ороод ирчих юм бол гişүүд хараад бас ойлгомжтой. Ийм үндслэр нэмэгдэж байгаа юм байна. Ийм үндслэр хасагдж байгаа нь ойлгож шүү дээ. А тэгээд дээрэс нь 21 оны гүйцэтгэл дээр санхүүжсэн төслүүдийг дахиад нэмж санхүүжүүлнэ гэж ороод ирсэн байх юм. Өөрөөр хэлэх юм бол 21 оны гүйцэтгэл дээр гарцсан зардлуудаа энэ дахиад хөрөнгө төсөв төлөвтгөн нэмэгдэж байгаа юм эсвэл. Иймэрхүү асуудлууд яагаад энд байгаад байгаа юм бэ? Энийг нэг жоохон цэгцтэй ням бахан шиг юм оруулж иж болохгүй юу? Энд дээр хариулж өгөөч. Хэр бол 84 За эдийн засгийн хөгжлийн яамны хөгжлийн судалгааны газрын даргаын үүрэг гүйцэтгэгч Түмэндэлгэр байна. Гишүүний асуултанд хариулъя. За эхний буюу санхүүжилтийн их усүр шийдвэрлэгдсэн бүрэн болон хэсэгчлэн шийдвэрлэгдсэн төслүүдийн жагсаалт нь нэмэгдсэн төслүүд бол ковидтай холбоотойгоор үүс гарч ирсэн төслүүд байгаа. Вакцинжуулалтын цар тахлын хариу арга хэмжээний төслүүд эрүүл мэндийн салбарын тоног төхөөрөмж техник хэрэгслийг сайжруулахтай холбоотой төслүүд байгаа. За хасагдсан гэж байгаа төслүүд дотор бол хэрэгжид дууссан төслүүд байгаа. За зарим нэг төслийн санхүүжилт саадсан төслүүд 2-3 руу шилджсэн байгаа. За санхүүжилтийн хөсөр шийдвэрлэх шаардлагатай төслүүдийн жагсаалт руу шилджсэн гэсэн үг. За 2-3 буюу санхүүжилтийн хөсөр шийдвэрлэх шаардлагатай төслүүдийн жагсаалтанд за тэзүү зураг төсөл нь 20 онд 21 онд хийгдэж дууссан төслүүд нэмэгдэж орж ирсэн байгаа. За мөн гадаадын зээл тусламжаар яриа хэлцэл нь
яригдж байгаа, тодорхой хэмжээнд судлагдж байгаа. Хөгжлийн түншүүд маань судалгаагаа хийж эхэлсэн төслүүд бол нэмэгдэж орж ирсэн байгаа. За, хасагдсан хоёрын санхүүжилтийн хөөсөр шийдвэрлэх шаардлагатай төслүүдээс хасагдсан төслүүд гэдэг нь маань тэцүү зураг төслийн тодруулах шаардлагатай, нэмэлт хийгдэх шаардлагатай болсон төслүүд тэцүү зураг төсөл боловсруулах шаардлагатай төслүүдийн чагсалт руу шилжсэн байгаа даа. За, чагсалтыг яг зөвхөн өөрчлөлттэй төслүүдийг салгаж тусад нь яагаад оруулж ирээгүй юм бэ гэдэг асуултан дээр ерөнхийдөө төслүүдийн санхүүжилтийн хуваарьт өөрчлөлт орсон. Дээрээс нь валютын ханшинд өөрчлөлт орсонтой холбоотой гадаад валютаар хийгдсэн төслүүдийн дүн бол өөрчлөгдсөн байгаа даа. Тэгэхээр тэрнтэй холбоотойгоор чагсалтыг бүтнээр нь оруулж ирсэн байгаа. Тэгвэл чагсалтыг бүтнээр нь оруулж ирэхээр нөгөө дэгээрээ заавал бүх сайд нь орхолч чадах байхгүй. Зөвхөн тэр өөрчлөлтөд оруулах хэрэгтэй. Сандгийн баймцагт шүү. Тэгэхээр бас хариулт дутуул байгаа гэх шиг байна л да. Та хэд маань бас нэлээд сайн суумаар байгаа маа. Эдийн засгийн хөгжлийн яам яах гэж байгуулагдсан бэлээ. Ямаа жоохон томоор нь цогцоор нь урт дунд богино хугацаанд нь ойлдуулж харах хэвэл. Одоо сая би хэлсэн шүү дээ 20 оны эдийн засгийн нийгмийн нөхцөл байдал өөр байсан. Тэр үед валютын ханшид байсан бэлээ. Монгол улсын өрийн тааз ямар байсан бэлээ. Одоо ямар болчиход байгаа вэ? Нэг талаас боломж юу болсон, нөгөө талаас эрсдэл бий болсон. Тухайн үед валютын ханш бага байсан, өнөөдөр хэд болсон бэл. Тухайн үед өрийн таасан тал Монгол улсын гаднаас зээл авах эрх хаагдсан тулцсан байсан. Одоо өнөөдөр ингээ 51% болсон, боломж нэгтсэн байж байна шин. А дээрэс нь бас нөхцөл байдалтай холбогдуулаад бид нар бас бодлогоо дахиж апдейт хийгээд шин сэргэлтийн бодлогоо 6 үндсэн бодлого дэвшүүлсэн. Энэ бодлогууд ч бас энд тусах ёстой. Нэгэнтээ өөрчлөлт орж ирж байгаа бол тэр нийгмийн эдийн засгийн нөхцөл байдалтай уялдуулж нэг өөрчлөлт орох ёстой. А нөгөө талаас бодлогод бас илүү тэргүүлэх ач холбогдолтой бодлогод стратеги ач холбогдолтой төслүүдэд бид нар анхаарах ёстой. Энийг яаж За 80 За болдын жавхлан сайд хариулъя. Шин сэрэлтийн бодлого Шинжилгээний бодлоготой уялдалгүй явах вэ? Ер нь гол нь тэрнтэй л уялдаж орчиж байгаа өөрчлөлтүүд байгаа та. Хэрвээ насралтуудаа анхааралтай харсан бол энэ санхүүжилтийн хөсөрийг шийдвэрлэх шаардлагатай өөрөлдвөл тэзүү зураг төсөл өөрчлөсөн бэлтгэл ажлууд нь хангагдсан зөвхөн санхүүжилттэй холбоотой энэ асуудлууд дээр за 26 төсөл хасагдад за өөр жагсаалт руу шилжиж байгаа нь 5 за шинээр нэмэгдэж байгаа нь 48 төсөл аргамжнууд байгаа. Энд бол олцсон За энэ шин сэргэлтийн бодлоготой уялдаатай за мөн Азийн хөгжлийн банк, Дэлхийн банк зэрэг манай олон талт хөгжлийн түншүүдтэйс ирж байгаа саналууд за манай засгийн газар яамдуудаас тавьж байгаа саналууд энэ нь бүгдээрээ л яг сүүлийн үед эдийн засгийн өсөлт шин сэргэлтийн бодлоготой уялдаатай гарч ирж байгаа ийм төсөл хөтөлбөрүүд байгаа шүү. За тэгээд хуулийн дээр бол бид өргөн барих хэлбэрийг бол маш тодорхой За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Даваа Жанцсангийн сарын гэрлийн урилгаар хан уул дүр иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд эрүүлэнх сайн сайхныг улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс хүсэрөө. За одоо